Байна. Гэхдээ харин дуу. Оо, тийштэй нэрээ. За, тэгье тэгье, утсаа холд тавьчих. Өө, чи бүр хачин сайхан дуулж байна. <laughs> Тий. Үгүй, юм ингэж хөгжинэ гэж байдаг аа. Үгүй, найз нь одоо яг ширээн дээр утсаа тавьчихсан. Тэгээд одоо над шиг их ажилтай хүнд бол энэ чинь амар юм байна шүү дээ. Хоёр гар сул. Тий. Тий, одоо тэгээд гаднаас хүн харах юм бол нэг жоон ганцаараа яриад галзуу хүн шиг л. <laughs> Тий. За, найздаа баярлалаа. Юу яа? Чи намар манай сумаар ирнэ шүү. Найз, эний чи хариуд тий нэг сайхан идэшний юм бэлдье. За тий. За энэ нөгөө дуудлага ирж байна. За. За, баяртай. За тэгье. Байна уу? Хөөш, та нар яаж тийм бэ хөөш? А? Үгүй, чи наадахыг чинь засаг дарга мэдж байгаа. Гэмт хэрэг үйлдэж байхад нь дэргэд нь байсан. Солгой Лувсан Согтуу Таш хоёртой холбоотой тэгж хэл. Тий, дарга гэмт хэрэг үйлдэж байхад нь дэргэд нь байсан. Чи зүгээр наадахаа хурдан авахуулаад нааш ачуулаад энэ сумын ажил зогссон. Орох уу? А? За. Сайн байна уу, дарга? За. Юу, декретээ авд юм уу гээл бодож. Наа чим суманд ирээгүй байгаа шүү дээ. Ирэхээр нь би зохицуулаад байгаа юм дээ. Би чи ирэх ирэхгүй нь ямар хамаатай, та зүгээр бичээд өг надад. Үгүй, чи аа ингээд уун гэж. Наа чи ийм учиртай юм. Хамгийн гол нь эзэн холбогдогч нь чухал байхгүй юу? Тий. Яг чухам хэнийх вэ гэдэг нь. Манай нөхрийг мэдж байгаа үстэй та чи. Тэр нөхөр ерөөсөө холбоогүй юм билээ. Аа? Би чамд хэлээд нь шүү дээ. Солгой Лувсан Согтуу Таш хоёр холбоотой. Гэмт хэрэг үйлдэж байхад нь би дэргэд нь өөрөө байсан мэдлгүй яг бай. Хүүшээ. Үгүй, та чи юу балаа нүгэлтэй юм яриад байгаа юм бэ? Чи наадахаа зүгээр хурдан авахуулаадах л та, чи ямар учиртай бай. Болооч! Үгүй, та чи одоо юу яриад байгаа дарга? Та чи байж байгаарай. Ямар муухай нүгэлтэй юм ярьдээ дарга. Чи яагаад уйлаад байна вэ? Тэр Лувсан Таш маш чи надад хамаагүй заа юу. Юунд Лувсан Таш? Та чи л өөрөө сая Лувсан таштай холбоод надад хахуул махуул хийдсэн үстэй. Нээрээ. Хоёулаа буруу ойлгосч чулуунцгээ хараанаш. Энэ хараа чихэвч гээд нэг юм гарчихсан юм байна. Энийг чихэндээ гавчуулаад утас тэнд байж байгаад энд зогсож байгаа утсаар хийж болдог юм байна. Сая би чамайг орж ирэхэд утсаар ярьж байсан байхгүй юу? Чи ямар балай юм бэ наа чи тэгээд үгүй зүгээр наадах чихэн дээрээ бариад л ярил л да чи утсаа. Юу сүрхий тэр нь авцалт юм чи. За, юу гэж явна вэ? Юу, декрет авъя дарга. За, тэрийг чи олгоно. Чи тэр английн хичээл суун шүү мэдэв. Би амжихгүй дарга. Маргааш би Улаанбаатар хот руу явлаа. Хэрвээ энэ хичээл суухгүй чи надаас декрет авна гэж битгий горьдоорой мэдэв. За суучихъя, суучихъя. Тэр голын цонхоор байгаа айлууд дээр очиж зардаг. Мэдэв. Английн хичээлэнд суух хүмүүс бүгдийг хамардаг. Байна уу? Балай юм хийж. Байна уу? А байна. А суу. Чи одоо яах гээд байгаа юм чи? Ядаргаатай юм шиг. А? За. Сонсъё. Юу гэж байна? Цалингийн зээл авъя гэж. Аа. Чамд өгнө байх та. Ёстой нохой. За тэг яв. Чамаар дутахгүй мэдэв яв. Fight back. Зайлаа, зайл, зайл, чамаар ядъя. Хүш. За нөхөр минь, чамайг ингэж яхад би на мөчий чи хугацах гэж бай. Би хүш. А? Битгий мөөр чи. Чамайг мөөр гэж юм би. Яваа яв чамаар. Дарга галц. Би Манайхаа хүй. Яс. Чи одоо ямар ядаргаатай юм чи? Би Бүгд. Дарга галз болчих. За. Одоо тэгээ бүр дөрвүүлээ юу те? Хөдөлцөө зайлаарай та нар мэдэв. Я. Хач. Одоо ахиад зайл. Би хэлсэн шүү дээ. Зайлаа гээд а. Яагаад? Аа? А? Би зүгээр дөрвүүл гэж бууж жалаа шүү. Хөш. За бай. Бай чи бай чи. Яагаад байгаа бэ танаас чи? Харин таныг галзуурсан гэхээр нь харагдал ирлээ. Аа? Та чи галзуурсан юм шүү. Юу гэсэн үг юм? Та чи ор гар яв ир. Хуг цохино буудна гэр. Та нар шүү харанхуй бүдүүлгээр байгаа шүү. Сууцгаа. Энэ хараа. Чихэвч гээд нэг ийм гарц юм байна. Энийг чихэндээ гавчуулаад утас тэнд байж байхад энд ингээ утсаар ярьж болдог юм байна. Ойлгосон уу? Сая би та нарыг орж ирэхэд утсаар ярьж байлаа. Утсаар ярьж байсан юм уу? Үгүй яадаг юм. Би чи орж гараад ирж яваа сүүлдээ бүр мөөрөөд юу болов аа? За нөхдөө та нарыг цуглуулсны учир гэвэл манай намын мөрийн хөтөлбөрийн нэгдүгээрт нь сум даяараа англи хэлтэй болно гэж заасан байгаа тийм үү? Дарга. Аа. Тэгэхээр наадах чинь малчид ямар хамаатай юм бэ? Харин шүү дээ. Та нарт англи хэл заах гэдэг шүү дээ би мэдэж байна уу? Малчид англи хэлээр яах? Тэр номд малчдынхаа амьдралыг тийм биз дээ. Тий, зөв. Аж амьдрал чинь бодоод би англи хэл заах гэдэг. Малчид тэгвэл англи хэлээр яах вэ? Тийм шүү. Баяр магнаа чи дандаа үг сөрж шүү. Чай гэхэд яах юм? Чүү гэхэд яах англиар хэлэх юм уу? Би та нарт англи хэл заах гээд хотоос асар өндөр зардлаар англи хэлний багш түрээслээд аваад ирсэн мэт үү? Та илүү юмд мөнгө зарж шít. Энийн хоорондоо малчдынхаа эрүүл мэндийг бодлоо. Үгүй чи илүү юм мөнгө зарж ийн гээд яриад байгаа. Би Элэг сайхан. На. Энэ хажуу талын гуанзанд нэг хүүхэн сууж байгаа дуудаад аваад. За. Хэрвээ та нар ганц хоёр англи хэлтэй болчих юм бол энэ гадна дотноос хүмүүс ирэхэд нэг зааварчлаад тэгээ 5 10 доллар авахаар та нарын амьдрал нэмэр болохгүй юу? Та илүү юмд мөнгө зарж байна уу дарга. За ирж байна. Хэрэггүй, хэрэггүй. Oh shit. Суугаач. Сайн байна уу? Сумын засаг дарга Мөнхсайхан. Улаанбаатар хотоос ирсэн англи хэлний багш Алтан гэрлийг гэрэлцэцэг. Манай дарга зөв юмд мөнгө зарцуулжээ. Сумын мянгат малчин баяр мөгнө. Аа, гिचээ хордоон ёо. За тэгэхээр юу маргаашнаас эхлээд англи. Oh no no no. Маргааш гэж байхгүй. Цаг бол алт. Яг одооноос хичээлээ эхлэх хэрэгтэй. Тэгээ. Та гуанзандаа ороод хоол идээд дуусгачих. Би энэ хооронд бушуухан танхим засаад. Okay. Аа? Okay. Багшийг тэгээд дуудчихгүй юу? Юу та юу яач тий утсаа өгч. Би утасны шинэ дугаарыг аваад. За одоо бараг хүнд утсаа өгдөггүй юм даа. Хэд билээ? 99 12 81 61. Хэд? 99 12 81 61 гэдэг байгаа юм биш үү? Биш ээ. Өөртөө учраа бол их шиг л боллоо. За би тань руу хэлээд хий. Bye. Яа. Гоё юм аа. Сүхбаатар. Ой, Сүхбаатар. Хүүч! Аа юм бүкс. Юм бүкс гэн. Юм бүкс гэж. Таны над ногоонууд тэр хүүхний бүксэн дээр яваад өглөө. Аваад ирээ дарга. Юу аваад ир чи хой. За яаж вэ? Манай дарга зөв шийд гаргажээ. Зөв юм нь мөнгөө зарцуулсан гэдэг нь энэ мэдэгдэж байгаа. Манай дарга ч одоо байраа солилцсон, машинаа солилцсон. Одоо авгайгаа Хой хой. За та нар над хэлж ярьж байгаагүй жоохон хамзааргатай биш ба. За. Энэ хотоос хүн соёл тэгээд ирсэн байна. Энэ хүнийг сайн ажигла. Аа? За. Юу ярьж хэлж чинь? Яаж алхаж ишгэж чинь? Яаж бие авч явж чинь? Бүгдийг дуурайд суралцж байгаа мэдэв үү? Тэгээ яаж алхаж гიშгэх юм? Аа? Яаж алхаж гიშгэх юм бэ? Fa fa li la la fa fa la mi la fa fa la la le fa ta. La la la. Юу болсон? Арайч дээ. Oh my god. Баяр магна, Эрдэнэ заана. Би та хоёрт бүхэл бүтэн би сэтгэлээ зориулаад хичээл заагаад байна. Сэтгэлээ зориулсан бие зориулаагүй. Болиоч. За юу болж байна хичээл ном? No, no. Яасан бэ? Дарга, энэ Эрдэнэ зан Баяр магна хоёр намайг стресстүүлээд байна. Яагаад байна? Стресстүүлээд байна. За байж. Та хоёр яах гээд байгаа юм? Ямар юмдаа энэ багшаагаа сэмпэрэт. Уучлаарай багш. Та өрөөнд яваад очих хоёр тооцоогоо өнөөдөр таны ингээд хичээлийн хугацаа дуусч байгаа. Okay. За. тэгье. Баярлалаа. За. Баяртай. Bye. Аа? Bye. Жорлон гадаа байгаа. Oh my god. Нэг бүр хөдөлгөөн сайжраа. Солиороод байгаа. Эрдэнэ заа. Бос. Та нар яах гээд байгаа юм бэ? Энэ хүн та нарт 7 хоног хичээл заалаа. Чи юу сурав? Зөвхөн юм ч сурахгүй яах вэ? Хөө за. За сурсан бол чи надад англиар 3 4 үг хэлээч. 3 4 үг. За хэлээч. Зөв шууд ярина шүү дээ. Англиар уу? Тэ? За сонсъё. Сонсож байна. Аа и ли фа фу фа фу и фа фи фу фа фа фи фа фа. Юу солиороод байгаа юм бэ? Фи фи. И фа у фа фи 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 фу фу фи фи фу фа фи фи фа фа. Фи фи. Фи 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 фу фа фи фи фу у фа фа фи фи фу фа фи. Фи фи фу фу фа фа фи. Фи фу фу. Фи фи фу фи фа а фу фа фа. Фа фа. Энэ хоёр чи харин сайн сурсан юм шүү. Үгүй ярьлаа штэ. Арай дэндүү юм а та хоёр бас. За. Анхаарлаа хандуулцгаая. Өнөөдрөөс эхлээд энэ багш хичээл заана. Юу вэ? Юу вэ? Юу вэ? За амжилт хүсье багшаа. Okay, thank you very much. Good afternoon, everybody. My name is Mutambo. I come from Africa. Do you understand me, everybody? Okay. Түрүүний бид хоёрын хэлээр яриад байгаа биш үү? Бараг л. За. За, энэ хүн бид нарт одоо англи хэл заах уу тийм ээ? Цагийн гарц. Аа? Аж амьдрал хэцүүдлээ, адуу мал хэцүүдлээ. Тий. Бид нар сурна гэж байхгүй. Хөөе. Хөөе, бид нар англи хэл сурна гэж байхгүй. За юу. Одоо бид нар ингээд харьлаа. Ажлаа бодлоо. Чи ирсэн замаараа сурсан дуугаа дуулаад буц гүйцээ. Яв! Баяртай. Яв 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 яв. Яв. Аман татан шүү нусан дарцагнуудаа. Монголоор ярьсан. Монголоор ярьж шээ. Хүний олон хүнээ барьж идэхгүй шүү. Хэлтэй бол хөлтэй гэж үг мэдэх үү. Сайныг дагвал сарны гэрэл, мууг дагвал могойн хорлол. Нээрээ хэл хөл хоёр салшгүй холбоотой гэж үнэн шүү. Аа яаж вэ? Гэхдээ би нэг 100 тавьчаад явах гэсэн чинь хөлөнд ороод бүр ингэ явахгүй шүү дээ. Хэлтэй бол хөлтэй гэж тий. Тийм Be quiet. Монголоор үнэхээр сайн ярих юм а та. Ингээд та ер нь манай монгол хэлийг хаана ингэж сайн сурсан юм? Аа, би Монгол улсад 20 гаруй жил харлаж ажилласан. Тү чи аймаар харласан байна. Нар дагаад яваад ирсэн юм байна. Гоё. Ингээ манай нэг нинжа нартай адилхан харагдаад байгаа. Аман татацгаа. Өөр нэг юмтай их адилхан юм а тий бас. Okay. Юмтай. Аа, ингээд өнөөдрөөс эхлээд би англи хэлний хичээлийг заана. За. Аа, англи хэлний хичээл орж байхад нэг дүрэмтэй. За. Хичээлийн дундуур ямарваа нэг хүн орж гарахгүй. Хэрвээ гарах шалтгаан гарвал. Заавал тэр үгнүүдээ англиар хэлж зөвшөөрөл авч гарна. Гарна гэдгээ юу? Тийм. Йоо. Одоо эндээ бараг хонох юм биш үү? Хэл хонох юм биш үү? Зүгээр сууж байсан дээрээ би. Okay, everybody. За. Ингээд хичээлийн оръё. Өнөөдрийн анхны хичээл бол зурган хичээл орно. Зурган хичээл орно. За. Эхний амьтныг би англиар заана. Монголчууд та бүхэн моринд маш их хайртай. Тийм учраас морь гэдгийг англиар заая. Морийг үү? Yes. Нээрээ морийг англиар сураад авчвал илүүтэхгүй шүү. Тийм шүү. Хэрэгтэй шүү. Дахиад хэлээрэй. За. За. Horse. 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 Yes, very good. Гийн гоци хангал зээр хорс миний. Жон хонгор хорс миний хөө. Хош явж хорс аргамж. Баярлалаа. Гоё үгтэй боллоо. Very good. You are very so funny, yeah? Хорс донжиглээ. Аа яа. Okay. Аа, уучлаарай. Энэ самбар дээр морь зураад өгөх хүн байна уу? Морь зурхаа. Тийм. Зурах юм уу? Yes. Хэн ч яг уу. За, би оролдоод үзэх юм уу? Okay, you. Би юу? Yes. Аа, багаас морь малын тэр дүрсийг гаргачих байх үү, тийм ээ. Тийм ээ. Very good. Horse. Одоо нэг олон одоо зэрлэг морьдууд байна л даа. Okay. Буландаах гэл янз бүрийн юм. Одоо гадаадаар зэрлэг морь гэвэл юу гэх вэ? Okay. Террорист horse гэх үү? No. Wild horse. А? Wild horse. White. White. White Yes. horse. White horse. Yes. White horse. Yeah, very good. White horse. Умсгата. Oh man. Наа чи өөрийнхөө унаган соёлыг зурж. Тийм байж шүү дээ. За наадмаар уралдсан шүү дээ. Тэгсэн. Тархинд явсан шүү дээ. Яаж яагаад энэ дөрөв рүү орчих вэ те? Гэхдээ сайн давхисан шүү дээ. За янз юм. Ястаа алдуу шүү дээ. It's wonderful, yeah? Oh my God. Миний соёол нь ч сайхан давхина даа. Энэ жил жоохон үлдүүлсэн юм аа. Тийм байх. Юм Дараа жилээс нэг юм дуулгана шүү. Тийм, тийм. Аа? Тэгэхдээ сайн давхисан. Сайн сайн сайн. Одоо соёол морь гэвэл яг гадаадаар юу гэх вэ? Бас мэдээд авъя. Аа, соёолон хэдэн настай морь билээ? Соёол 5 настай морь. Okay. It is 5 years old horse. Багшаа. Яг соёолон гэдгийг англиар юу гэх вэ? Соёолон. Oh, энэ үг орчуулагдахгүй. Зүгээр л соёолон. Орчуулагдахгүй. Yes. Тэгвэл морийг horse гэж ядаа. Зүгээр мор. Oh no. Цагтаа цагтаа. Яава. Үгүй. За болох байсан. Нөгөө согтуу болон чи авгаагаа нүдээ заалж. Ээ болно. Хурдан очоо салга. Эцэгчнээ. Юу муухай хар урах шиг явж би. Наа чи монгол хэл мэднэ. Манай англи хэлний багш. Тийм үү? Багшаа би явчих уу? Юу болсон? Нөгөө согтуу балдан чи аваагаа золоод байна нэг. Okay. Аа, наад үгээ англиар хэлээд гар. За. Одоо хэлж чадахгүй наа чи. Согтуу балдан гэж. Нөгөө юу? А водка балдан эхнэрийг Mortal Kombat. Өө яг. What? Юу Mortal Kombat вэ? UFC UFC. Алаа болчихлоо. Зөв ярьж гинэ багшаа. За бараг ярьчлаа. Okay, oh my God. Mortal Kombat. Okay. Аа, дараагийн амьтан бол баавгай. Баавгай. Yes. Баавгайг англиар Баавгай. bear. А? Bear. Beer. Баавгай. Bear. Bear. Бяавгай. Bear. Bear. Yeah. Yes, very good. Босс. Энэ самбар дээр баавгай зур. А bear okay. Yes. Okay. My God. Багшаа bear гэж энэ зөв үү? Энэ ард Yes, B E A R. Yes, very good. Perfect. 谢谢. What? 감사합니다. ありがとうございます。 Уучлаарай, энэ англи хэлний хичээл. Да, да. Oh, уучлаарай, уучлаарай. Amen. Баавгай хаана байна? Зураач. Баавгай энэ байна. Надад юу ч харагдахгүй байна. Ласан шуурган дунд хоёр цагаан баавгай зодолдож байна. What? Шуураад юу ч харагдахгүй байна чи. Нээрээ цасанд яг цагаан баавгай харагдахгүй байна. Болиоч дээ, болиоч. Хямарчлаа багш. Яаж харагдах вэ? Багшаа. Окей. Энэ хооронд би газ морь харчаад ирэх үү? Аа, наад үг англиар хэлээд гар. За. За бүр. Өнгөрсөн. Зүгээр сууж яана ш өөрөө ороогдож байгаа байхгүй. Англиар шүү. Давсаг хага. Солиороод байгаарай хөө. Англиар хэл. Морь харчаад. Окей. А би Yes. You. You. No. I am. I'm. Yes. Морь. I'm horse. Оо. Yeah. Вау. What? Яадаг гэнэ? Яа гэсэн бэ? Ташгарыг та. I'm horse. Юу? So. Хичээл дуусах болоогүй байна. Тэвчээ сууж ой балаа балаа ярьж өөр. Эй. Хичээл битгий үймүүлээд байна нуссан полимонто. Хөө дээр үеийн нарийн хараалаар харааж шээ. Аав ээж минь хараад байна шүү. Окей. А дараагийн амьтан бол нохой. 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 Yes. Dog. Аа? Dog. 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 Гурван үсэгтэй dog. Энэ самбар дээр нохой зураад өгөх хүн байна уу? Би дасан шуруунд хоёр цагаан нохой зодолж байгаа. No. Нохой гэсэн үү? Чи зур. Би зурх уу? Yes. Тэг тэг. Цумаар дүүрэн золбон нохой байна. Аль тарган туранхай жижигэн гөлөг. Okay, you know. Багшаа. Одоо ингэ олон нохойг юу гэх вэ? Даг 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 гэх үү? Oh my God, no. Dogs. Dogs. Yes. Dog. Хавар болохоор чи манай сумаар чи нохойнууд чи гэж явдаг шүү. Hey, be quiet. Хой заана. Хөөй. Нохой гэсэн шүү. Балаа. Чиний мөөмөг. Чи нохой гэж штэ юу зур. Нохой зурж штэ. Гоё нохой байна. Гоё нохой байна. Тийм нохой гэж юу? Юу яриад байгаа юм? Аа. Аа. Хүүшээ. Би чи болиоч яг үе. За. А? Яа. Нохой гэж яах чи юу зураад байгаа? Чи нохой зураад байна яач вэ? За болио штэ. Им шалдан мөмдө нохой юу байсан чи? Аа. Хүү чи болиоч өөй. Хүүш. Үгүй энийг суулгалтай энэ ямар балиар амьтан энэ самбар дээр гарч ирээд хачин сайхан нохой зураа чи. Нохой зурсан шал өөр юм бодсон тийм. Чука. Балаа. Шал өөр юм бод. Чи өөрөө балаа ингэж зураа биш та яа. Чи нээрээ мөөмнөөс огцом нохой руу орох юм аа. Буруугаар ойлголоо. Дугаарай. Okay. Аа, ингээд амьтдыг англиар үзэх хичээл дууслаа. За. Одоо дараагийн хичээл бол хүнийг англиар үзнэ. За. Хүнийг Yes. Хүн. Yeah. За. Аа, эрэгтэй хүнийг man. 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 Men. Мэм. Гурван үсэгтэй. Man. What? Мэм. No. Men. Man. Man. Yes, very good. Эмэгтэй хүнийг юу гэх вэ? Woman. Man дээр вүү гэдэг юм залгах юм уу? Yes, very good. Woman. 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 Wow. Woman. Аа. Man. Yeah. Man, man, when. Wow, it's wonderful. You are very good. Yeah. Аа, Funny man. Okay. Аа, okay. Аа, энэ самбар дээр эрэгтэй хүн зураад өгөх хүн байна уу? Би дасан шуруунд хоёр цагаан No. Shut up. За на зурчих уу. Hey. Man. Hey, come on. За би ч одоо хүн зурж чадахгүй байхаа да. Ээ. Хэцүү байхаа. Зуглуулаа ичгаа. Зүглүүлчих. Малгч үү яв яв. Гялцах. Энэ балаа чи яагаад байгаа юм бэ? Чамайг зурах чинь балаа. Чи намайг зурах юм бол бүр бурхныхаа өмнө зүгээр наад зургийг чи тавиа дээр нь чамд хоёр юм авч өгье заа юу. Hey. Харчи. Шал You are буруу юм so аа. funny man, yeah? Ой. Аалз. Би аалзнаас айдаг юм алаад өглөө. Наадахаа англиар хэлээч woman Spider-Man, Oh, no. Batman, No. Superman, No. Spider. Spider, Spider. Spider. Spy. Spider. Яасан? Яг хүүти. Яг тэр. Ингэж байгаа ой. It's very amazing. Yeah. Аа. Вэн. Дайрч алах нэ энэ чи яа. Нэг юм ч дутуу Хөөш хараглаа. танд. Энэ хичээл орж байгаа юм шиг юу болж байгаа? Хөөш томдоо. Орж ийн орж ийн дарга. Окей. Аа. Хөөш. Яа. Англи хэл сурна гэсэн өөрийгөө зураа сууж гисэн Би юу гэж өөрийгөө зурж тий. Тийм байх гэж тамнэ. Э аюу. Яв. Яава. За баларсан. Teacher. Окей. My baby. Сүхбаатар. Уула. Жорон жорон жорон. Жорон жорон. Би яг туслая. Эй. Нөхөр намайг харж байгаарай гэсэн юм аа. Нөхөр нь хот руу явсан. Чукагийн савны амсар 4 3 нээгдсэн байх гэсэн. Ус нь гараад чинь одоо хүүхэд нь гарах гээд. Очиж туслахгүй болохгүй би. Окей. Наад үгнүүдээ бүгдийг англиар хэлээд гар. Ячаад яс олон хэрч ба. Чукагийн савны амсар нь 4 3 нээг. Yes, I know. Ус нь Please talk English, okay? Англиар яриад байгаа юм шүү. Чукагийн Chukas. Чукас. Yes. Сав. Гострол. Э? Open water сар сар baby go go. За би өөр чадахгүй. Манай гэж харин зүвхий яриад байгаа юм шүү чи. Аа, та нар монголчууд юмыг сурахдаа маш хурдан, маш сайн сурдаг. Аа, ганц нэг иймэрхүү бүтэлгүй хүн байна. Багш минь энэ үхэндээ гэж ярихад эдний сурах сурахгүй ерөөс хамаагүй мэдэв. Та цалингаа авна, би ажлаа хийсэн бол мэдэж гинөө. Та яасан муухай сэтгэлтэй дарга ба.